нэг мэдрийн урттай лимон пицца газар айд гэж байна. Тэгээ лимон пицца маань хямдэрсэн байгаа. Гэхдээ та өөртөө салбар дээр очиж авах юм бол 20,000 төгрөгөөр хямдраад 77,000 төгрөг болсон байгаа. За ингээд битцгээ. Сайн уу үгүй? Юу? Йоо, сте янз юм байна шүү. Аа. Мань нөгөө нэг бичлэг хийгээд тэр. Байна уу? Бичлэг нөгөө нэг. Анда ороод ганцаар идэж байгаа бичлэг ийсэн юм байна. Мань чам пицца авчтай ороод. За. Юу гэх юм бэ? Юу? Пуш. Баг. Тэр хамт живчихсэн. Хамт л юм л та. Оо, ирчих юм аа. Оо. Үрчин гэж чадчих уу? Тэгвэл одоо офс руу орлоо. За, за байж байгаа. Та юм ийдсэн юм уу? Би ингээд а пицца идэх үү? Оо, за авчи авчи дуслаа. Хийж байгаа байхгүй юу ингээд. Ганцыг авчи. Э. За за, тэгтээ зүгээр ээ. Та хэд өөртөө лимон пицца авсан билли хадгалах юм бол сарын төгсгөл ихэд PS5 iPhone 15 ч юм уу. Ямар нэг юмний суглаанд оролцох боломжтой. Тийм болохоор та ядаж билли хадгалах хэрэгтэй шүү. Билли. Тийм үү. За за, ядаж та хэд хадгалаарэ.